Авдагтай тэмцэх бодлого зорилтыг хэрэгжүүлэх, олон нийтийг соён гэгэрүүлэх, шинэ залуу үеийн хандлагыг эергээр өөрчлөх, иргэдийн оролцоо идэвх санаачлагыг дэмжих зорилгоор авлигын эсрэг 2019 чуулганыг авдагтай тэмцэх газраас харилцаа холбоо мэдээллийн технологийн газар Transparency International Монгол төрийн бус байгууллагатай хамтран өнгөрсөн 11-р сарын 30-ны өдөр зохион явууллаа. Авдагтай тэмцэх үндэсний хөтөлбөрт бас төрийн үйлчлэгийг захимжуулах талаар тодорхой зорилтууд орсон байгаа. Энэ хүрээнд өнөөдөр бас бид нэр залуучуудын оролцоо авлигын эсрэг 2019 гэсэн чуулганыг зохион байгууллаа. Энэ сэдвийн цахим шийдэлтэйгээр өнөөдөр энэ чуулганыг зохион байгууллаа. Ер нь үндсэндээ төрийн үйлчлэгийг захимжуулах гэдэг нь төрийн одоо хүнд суртал, түүнээс үүссэн төрийн алба агчийн ёс зүйн харьцаа хандлага гэдэг юм уу, авлига үүсэх, тэр хүнд суртал үүсэх нөхцөл шалтгааныг арилгах, энэ бүхэн бол үндсэндээ техник технологийн шийдлийг ашигласан цахим шийдэлтэй холбоотой байх юм аа гэж. Төрийн үйлчлэгчнүүд өөрөө цахимжаад ирэхлээр энэ хүн хүнтэйгээ харьцаад эхлэхгүй болох учраас үүнээс төрөний дурддаг тэр эрсдлүүд бүгд үндсэндээ нойл руугаа буугаад ирэх боломж нь хаагч. Шударга ирээдүйрөө тэмүүлсэн эрч хүчтэй асуудлын шийдлийг олох хүсэлтэй залуучууд цуглан зөв засаглал, шуурхай үйлчилгээ, дижитал гарц, олон нийтийн хяналт тэр дундаа залуучуудын оролцооны талаар санал туршилгаа шилжсэн юм. Судалгааны ингээд цааш дүр дүнгээс сарах юм бол нэг сонирхолтой нь авлига өгсөн гэж одоо мэдүүлсэн иргэдийн маань бол 61% нь бол өөрсдөө авах ёстой байсан хууль ёсныг үйлчлэг авахын тулд буюу одоо магадгүй хүн сурталтай тэмцэхин тулд авлига өгсөн байж байгаа тийм. Энэ 61% гэдэг маань ингээд дотроо хүүсэрн салгаж үтсэн байл та. Тэгэхээр хууль тэгэхээр бол эмэгтэйчүүдийн хувьд бол энэ зүйл 71% тийм. Эмэгтэйчүүдэд илүү хүн сурталт толгорч байна буюу одоо гендерийн бас ялгаа нь авлига бас нөлөөлдөг юм байна гэдэг нь сонирхолтой таа байж байгаа. За ингээд хүн сурталт бол авлигад бол нэлээх хэмжээтэй байна. За тэгэхээр хүн сурталыг бид нар яаж багасгах? Хүн сурталт ерөөсөө хүнээс хүний хооронд л бий болдог зүйл. Одоо хүнээс технологийн хооронд л хүн сурталт гэж байхгүй. Тийм учраас бид нар төр болон хувийн хөшлийн ажил үйлчлэгэнд цахим шилжилт дижитал технологиг ашигласнаар бол одоо хүн сурталт болон хүн сурталаас холбоотой нь авлига одоо тийм янз бүрийн сөрөг үзүүлэлтүүдийг багасгахад бол ихээхэн нэмэр болж байгаа. Авлигын эсрэг чуулган гэдэг өнөөдөр зохион байгуулагдаж байна. Тэгээд маш их ач холбогдолтой арга хэмжээ болж байна гэж дүгнж байгаа. Ягт хэрэг энэ бол олон нийтэд бас ингээд нээлттэй өссөн хүн болгоо одоо ирээд энэ авлигын эсрэг авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ. За үүний одоо эсрэг авлигын эсрэг одоо ямар шинэлэг технологиудыг олон улсад хэрэгжүүлж байна. Монгол улсад одоо юу ашиглаж болох вэ гэдэг ярьж байна. Тэгээд энд бол одоо зөвхөн хуулийн салбарынхан биш, мэдээллийн технологи, дижитал шинжилгээ, банк санхүүгийн салбарынхан бас ирээд туршлага мэдлэгээ хуваалцаж байгаа алцуурах юм штэ. Мөн тэд цаг шаарддаг. Олон шат амжилттай дараалал үүсгэн чиргдүүлдэг хүн сурталтай төрийн үйлчилгээг дэвшилтэд шинэ технологи ашиглан хийх дижитал шилжилт өөрчлөх боломж болон цахим шийдлийг танилцууллаа. Чуулган үндсэн 2 хэсгээс бүрдэж байгаа бөгөөд за эхний хэсэгт нийгмийн салбар бүрээс оролцсон мэрэгжилтнүүд авлигын эсрэг хийсэн компани ажлуудаа танилцуулсан юм. Дижитал руу шилжих нь цаг хугацааны асуудал. Ер нь бол Монгол улс дижитал шилжилтэнд бэлэн байна уу, бэлэн биш байна уу гэдгийг холбоо судалгааны боловсрол гаргаж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ шилжилтийг хийгээд амжилттай шийдвэрлэлтийг хийхэд биднэрт дид бүтц бол нөөц бол зангалттай байгаа. Шилжсний дараа хиймэл оюун ухаан болон блокчейн хэм технологиудыг ашиглах нь бид нар авлигалаас дөрөөс алах болцоо. Хуулиа мэдчихвэл ирэх юм бичих. Эсвэргээр нөгөө хүний ирэх юм бичих байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүн надаас ийм асуух хэсгүү. Би энэ хүнд ийм санал болох хэсгүүч гэдэг юм даа. Энгийн хүмүүс ч бол нөгөө тэр чинь яагаад вэ гэхээр За байдгаар одоо яг үндсэндээ авлига гэдэг чинь байдгаар юм. Оо ерөөсөө л ингэдэг шүү дээ тийм ээ. Эмчдэр очиод нэг одоо төрсөн бол нэг бэлэг өгөхтэй ойч гэдэг юм тийм ээ. Ерөөс тийм ухамсар суучаад байгаа байхгүй. Тэгэхээр хууль дээр ядаж тэр чинь бүгдийг болохгүй зохицуулсан байна шүү дээ. А тэгэхдээ тэрийг нөгөө бүр анхаарад ингээд одоо тусаад үздэггүй учраас тийм байдгийг мэддэггүй. А нэгэнт мэдээд ихдээ ядаж л одоо хүн болно шүү дээ. Миний хийж байгаа үйл чинь буруу юм байна шүү. Би энэ үйлдэл хийвэл өөрөө бас хэрэгтэн болж болох юм байна гэдэг юм тиймэрхүү байдлаар хандах уу гэсэн юм. Чуулганы 2 дугаар хэсэгт авлигын эсрэг аливаа үйлсэд иргэдийн оролцоо тэдгээрийн үүрэг хяналт ил тод байдлын талаар ярилцлаа. 122,000 гэдэг энэ нот чинь багш нар байна, эмч нар байна, тийм манай драмын чадрын жүжигчид хүртэл орж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийг бид нэгэж одоо бүгдийг нь хэлж байгаа юм биш шүү дээ. Энэ дотор өргөс шиг, хуулц шиг, тийм өргөсөн тангарахаасаа нэтсэн. Мэдээж тэгж байгаа шүү дээ. Тэр шунал тэгээ хой өөрийн амиа хичээсэн энэ үйлчлэлтнүүдийн төлөө бид нэг хажууд нь байгаа цог төрийн албан хаагчинч тэмцэх ёстой.
иргэд ч гэсэн шахах шаардлага хэвээр. Тэрийг дэхин тулд иргэд ямар ах хэвээр. Дөрвөн хойлоо мэддэг ах хэвээр. Өөрөө шударга иргэн байх хэвээр. Өөрөө зөрчилгүй байх хэвээр. Тийм ээ? Тэгжээч хүнтэй юм ярина шүү дээ. Бид нэг альва нэгэн жижигэн зөрчил гаргахад тэр шуналтаа тэрэн дээр л тоглоно. Авилгатай тэмцэж таслан зогсооч чадсан улс орнууд бүгд цахим засаглалыг хөгжүүлснээр дээрх үр дүнд хүрсэн байдаг. Тиймээс авилгын эсрэг чуулганы цахим шийдэл сэдвийн хүрээнд зохион байгуулсан нь цаг үеийн мэдэрсэн ажил боллоо гэдгийг чуулганд оролцсон салбар салбарын залуучууд онцолж байлаа. Залуусын шийдэл санаачлахч авилгыг бууруулахад үр дүнтэй байна гэдэг албаныхан хэлж байна. Өнөөдрийн авилгын эсрэг чуулган цахим шийдлийн дүнд бол мэдээж тийм ээ төрийн одоо үйлчлэгчүүдийг яаж цахимжуулах юм хэдийгээр дэд бүтц нь хөгжөөд байгаа ч гэсэн тийм ээ нөөцийг нь яаж бүрдүүлэх юм хүний болоод босод тийм ээ иргэцэн орчин яаж хангалттай төвшөнд байлгах юм энэ олон тийм ээ нээлттэй өвглүүд байгаад байгаа боловч тэрийг тус тустай хөгжүүлээд байгааг яаж цэгцлэх юм бэ гэдгийг тойрч ярьж нэг шийдэл төрөөд энэ дуу хоолойгоо төр зэсэгтээ хургуулах ёстой зөвлөмж саналаа тийм ээ шийдвэр гарах эрхгүй хүмүүс уламжлах хэвээр байна. А төр засгийн зүгээс ч гэсэн одоо иргэд одоо өнөөдрийн чуулганд гарсан иргэдийн энэ санал энэ хүсэлтийг бол хүлээж авч ямар одоо шийдвэр гаргаж байгаа, юу хийж байгаагаа бас хариу бол бас уламжилж мэдгэжжих хэвээр байна. Ингээд харилцан ойлцож бид нэр хүсэж байгаа тийм ээ үр дүндээ зорилготой тэмүүлэлтэд хүрэх боломжтой байна. Авилгын эсрэг чуулганы үеэр төрийн үйлчилгээний танилцуулга бүхий үзсгэлэнгийн тахим төрийн үйлчилгээний цахим шийдлүүдийг танилцуулсан нь чуулганд оролцогчдын сонирхлыг ихээхэн татж байлаа.